Оройн үзэгчдээ халуун цэг мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Бидний бэлтгэсэн мэдээлэлд анхаарлаа хандуулан хүлээн авч үзнэ үү. Эхний мэдээ хүргэе. Намуудаас бүрдсэн үндсэн хуулийн зөвшөөрлөлийн ажлын хэсэг хуралдаж 3 асуудлыг дэмжлээ. Тодорхойлбол зөвшөөрлөлийн ажлын хэсгээс ерөнхий сайд кабинетаа бүрдүүлдэг болох асуудлыг 100% дэмжсэн байна. Маргааш нөгөөдөр дараагийн асуудлуудаар байр суурь илэрхийлээгээд өөрөөсөө янз бүрийн яг дээр үлдсэн 2 асуудлаар бүгд саналууд хэлсэн. Тэгээ маргааш нөгөөдөр бас зөвшөлтсөл үргэлжлэх баг. Тэгэхээр ямар ч хэлсэн ерөнхий сайдыг бол одоо ерөнхий сайд бүрдүүлэх эрхийг нь бол олохоор боллоо гэж байна. Олгоё гэдэг дээр зөвшөлтсөлийн ажлын хэсгийн санал нэгдсэн. Ерөнхийлөгчийг парламентод сонгох санал дээр яагаад зөвшөлдөж байна уу? За ерөнхийлөгчийг парламентод сонгох асуудал дээр бол зөвшөлтсөлийн ажлын хэсэг цус ардын нам ардчилсан намын гишүүд бол санал нэгдэж байгаа. Зөвхөн ерөнхийлөгчийн институцийн хувьд бол энэ дээр өөр байр суурьтай байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тэгээ яг энэ чиглэлээр эргэж бас зөвшөлтсөж уулзалт хийя. Ингэж дараагийн 3 дахь асуудлаа яриа л гэсэн юм байр суурьтай. Холбоотой тогтолцоог яах оролцдог? Харин сая би хэллээ шүү. Тэгэхээр энэ ерөнхийлөгчийг парламентод сонгох асуудал дээр хэлж зөвшөлтсөлд хүрж иж дараагийн асуудал цааш явна. Энэ бол нэг нөгөөтэйг уялдаа холбоотой асуудал. Тэгэхээр одоо яана гэсэн үг вэ? Одоо процесс ингээд зогсож байна. Гөө зогсоогүй. Би сая чи хоцорч ирлээ шүү дээ. Одоо виза хуралдах боломжтой бол дахиад. Харин маргааш нөгөөдөр эргээд зарлая гэсэн. Өнөөдөр ярьсан сэдвүүдээ ярьчаад холбогдох байгууллагууд өөрөөр хэлбэл жишээлбэл манай нам бүлэг дээр ярина тийм үү? Арс нам зөвлөл дээр ярина. Шинэ нам бас ярилцсан. Ерөнхийлөгчийн 5 газрын дарга ерөнхийлөгчтэй ярилцсан. Тэгжээс дараагийн асуудал яригдах байна. Эхний өнөөдрийн зөвшөлтсөл ердөө нөгөө ерөнхий сайд кабинетаа бүрдүүлдэг тэр эрхийг өгөх нь зүйтэй маа гэдэг дээр яг зөвшөлтсөлд орсон ажлын хэсгийн бүх хүмүүс санал нэгдсэн. Хоёрдугаар хэлцүүлгийн одоо боосон одоо төслийг бол дахин задлах. Нэг задлахгүйгээр явъя гэж байгаа. Ягаад гэвэл хэрвээ задлчвал энэ маань цаашаа үр дүнд хүрэхгүй. Тийм учраас нөгөө 35 заалт байгаа шүү дээ. Тэрийг яг л одоо 3 дугаар хэлцүүлэг дээр авч үлдэе л гэсэн юм байр суурьтай. За би шоо. Нэг алхам хийгдсэн гэж ерөнхийдөө ойлгож болно. Тийм. Гэхдээ дөнгөж эхэллээ шүү, тийм. Ерөнхий сайд засгийн газрын гишүүнийг ерөнхийлөгч танилцуулж томилно гэдэг энэ заалтыг ерөнхийдөө бүгд ойлголцоод нэгдсэн саналд хүрсэн гэж ойлгож байна. Нэгдсэн саналд. Хоёр дахь холбоо тогтолцооны асуудлаар 2-3 хувилбар бол яригдж байгаа. Энийг эргээд нэг бүлгүүдээр маш сайн яриад байгаа юм. 3 дахь ерөнхийлөгчийг парламентаас сонгох асуудал дээр бас жоохон маргаантай зүйлүүд байна. Гэхдээ ер нь бол зөвшөөрлөлийн ажлын хэсэг ерөнхийдөө нэг юм ойлголттой байгаа. Энийг бас анхаарах хэрэгтэй тийм ээ. Монголын ирээдүйн 30 жилийн тухай асуудлыг бид нар ярьж байгаа шүү. Арчилсан намын санал бол эмлүү чиглэсэн санал болохоос ш өнөөдрийн одоо хэн нэгэн албан тушаал эрхэлж гэнэ үү? Хэн нэмсэн хуулийг батлах гээд байна уу, батлахгүй байна уу гэдэг асуудал угаасаа биш. Тийм учраас ирээдүгөө харсан энэ зарчмын саналд ирээдүгөө харсан саналаа гэж бүгдээрээ хүлэмжшөөрч байгаа бол ямар ч үсэн энийг бүхэлдэн бүгдээрээ нэг талдаа гаргахыг бодё л гэж хичээж байгаа. Хичээсэн юм зүйл боллоо. Тэгэхдээ яг өнөөдөр бол нэг алхам урагшаа алхлаа гэж бид нар харж байгаа. Тэгээ цаашдын өрнөлтийг харъя. Ерөнхийлөгчийг парламентаас сонгодог зарчмын санал дээр ерөнхийлөгчийн тухайн их хол дагаад ярьсан эсрэг байсан юм. Ан маань гишүүд ерөнхийдөө дэмжсэн санал дээр. Яг нь ерөнхийлөгчийн зүгээс бол ерөнхийлөгчийн хамгийн газрын даргын хэлж байгаагаар бол энэ саналыг дэмжихгүй талдаа байгаа даа. Тэгэхдээ энэ саналыг дэмжихийн тулд бид нар ерөнхийлөгчийг одоо жишээлбэл парламентаас сонгодог болохыг энэ удаагийн ерөнхийлөгчийн бүрэн эрхэд хадахгүйгээр шийдвэрлэх боломж бас биш үү? Ялангуяа парламентын энэ залуу гишүүд нэг юм яриад байгаа юм би их санал нэгдээд байгаа. Гэхдээ энэ ардчилсан намын одоо 3 санал үнэхээр ирээдүйн Монгол улсын хөгжлийн зөв тийм ээ парламентын тогтолцоо төлөвшүүлэх хөгжлийг хангах ийм зөв санал байна. Тийм ээ 30-аад 40 жилийн цаадахыг харсан санал байгаа учраас бид нар бас бодолтой хандах ёстой юм биш үү гэдэг байдал байгаад байгаа. Гэхдээ бүгдээ ярилцсан юм шүү бид нар болоогүй шүү дээ. Энд чинь төрийн шийдэл гаргахын тулд аль альныхаа ойлголцол тийм ухаан заашгүй хэрэгтэй. Тэнийг яарад бол хэрэггүй байх л гэж бодож байна. Холбоо тогтолцоо дээр ямар саналууд хувилбар гаргасан бэ? Холбоо тогтолцоон дээр одоо өнөөдрийн байгаа 76-аг 50-50%-аар өөрөөр хэлбэл 50% нь пропорционалаар 50% нь мажоритараар
би энэ дээр нэг юм онцлж хэлээд байгаа. Пропорционал гэдэг намын нэрийн дор нуугдах гэж сонгогдох хэлбэр гэж буруу битээ тайлбар хий. Пропорционал тогтолцоонд олон зүйлүүд байгаа. Нэрсийн жагсаалтаараа нүүрээ ил гаргаад ардаа намаа төлөвлөж нэр дэвшдэг зарчмыг зөв гэж хэлээд байгаа шүү дээ. Энэ л явна шүү. Мушгиж өрөөсөө болохгүй. Ардчилсан намын зүгээс сонгуулийг холимог тогтолцоогоор явуулах саналыг үндсэн хуульд оруулахаар эрчимтэй хөөцөлдөг болсон. Тэгвэл сонгуулийн холимог тогтолцооны талаар зарим гишүүд байр суурь илэрхийллээ. Монгол ардын нам болоод ардчилсан нам болон үндсэн хууль батлыг гэдэг дээр тохирсон. Нөгөө талаас бас ардчилсан намынхнаас нэлээх хүсэж ирсэн тий. Холимог тогтолцоон дээр сонгуулийн тогтолцоогоо үндсэн хуульд оруулъя гэдэг дээр тохирсон гэдэг ийм мэдээлэл байна. Энэ хэр баттай мэдээлэл вэ? Тэгээ яг одоогийн байдлаар бол яг тохирчсон тий эцэлчихсэн зүйл бол байхгүй байгаа. Мэдээж тохирсон эцэлсэн зүйл ажлын хэсгээр байгаа бол энэ асуудлыг намын бүлэг дээр ярих хэрэгтэй. Тийм учраас бүлэг дээр энэ асуудал яригдаагүй учраас эцэлдэггүй байгаа. Зүгээр ярианы одоо зөвшөлтслийн төвшөнд явж байгаа болоо гэж ойлгож байна. Нэгдүгээр. За хоёрдугаарт бол ер нь энэ үндсэн хуулийг өөрчлөх ёстой гэдэг энэ зарчмын байр суурьтай эхнээс нь байсан гишүүдийн нэг нь бол би 2016 оны 12 сард одоо хэрэглэхийн сайд байхдаа бас Эрдэнэ хотын ерөнхий сайдын үед засгийн газрын ерөнхий сайдын захирамжаар ажлын хэсэг байгуулж үндсэн хуулийг өөрчлөх ийм одоо эрдэмтэн судлаачдын хуульчдын ажлын хэсэг байгуулж ингээд одоо анхны төслийг парламентын ажлын хэсэг буюу Лүндэ Жансан нарын одоо даргын удирдсан ажлын хэсэгт бол хүлээлгэж өгчээсэн. Тэгээд ер нь бол энэ Монгол улс өнөөдөр 30 жил ингээд бас хөгжихгүй байна. Асуудалтай байна тийм ээ. Эрх мэдлийн одоо албан тушаалын зодон за тэгээд энэ хууль хүчний байгууллагыг улс төрчид одоо бас ингээд өөрсдийнхөө улс төрийн зорилгод ашиглаж ийн ч гэдэг юм уу ийм одоо хил ам зөндөө байгаа шүү дээ. Янз бүрийн бүлэглэл энтер гээл ингээл мап зап гэдэг ингээл ярьдаг. Тэгэхээр энэ юм өөрөө юунд байгаа вэ гэхээр энэ үндсэн хуулинд байгаа юм байна гэдгийг бол би бол өөрөө бас энэ улс төр судлаач хүний хувьд мэрэгчлээ хүний хувьд бас улс төрийн энэ амьдрал донд одоо хэдэн жил утгалтаж байгаа хүний хувьд бол тэгж бодож байгаа. Яагаад вэ гэхээр дэлхий дээр бол улс орнууд бол ойлгомжтой. Жишээл ерөнхийлөгчийн засаглалтаа улсд бол ганцхан л одоо босстой байхгүй улс орн лидертэй. Тэр нь ерөнхийлөгч. Парламентын засаглалтаа оронд бол жишээл одоо Герман гэл энэ ерөнхий сайд нь л байж идэг. Гэтэл манай Монгол улс бол хоёр одоо босстой. Айлар бол хоёр аавтай. Нэг аав нь ерөнхий сайд, нэг аав нь ерөнхийлөгч. Тэгээд энэ аль аавынхаа үгээр явахаа одоо мэдэхгүй ингээл нэг аав нэг юм ярьдаг, нөгөө аав нэг юм ярьдаг ийм байдалтай л айл гэрээр ярих юм бол ийм байдалтай сүүлийн 30 жил явж ирж. Тэгээд зарим үед бол энэ түүхийг эргээд харахад энэ хоёр аав хоорондоо тэмцэлдэж нэг нэгнийхээ дээр гарах гэж юм уу, нэг нэгнийгээ дарж авах гэж гэдэг юм уу. Эсвэл нэг нэгэндээ хүч бараа үзүүлэх гэдэг ч юм уу. Энэ юмд нь өөрөө хууль хүчний байгууллага, улс төрийн нам, улс төрийн систем тэр чигээр өөрөө татгдан оролдог. Ийм одоо бас нэг гаж одоо дэлхий дээр байхгүй ийм хагас парламентын засаглалтаа, хагас ерөнхийлөгчийн засаглалтаа улс болоод явж байгаа. Тэгээ энийг засах ёстой гэдэг байр суурьтай би байгаа. Эсвэл парламентын засаглалаараа яв. Яг сонгодгоор. Эсвэл ерөнхийлөгчийн засаглалаа сонгоод яв. Ийм одоо нэг өөгч учиргаач биш. Саармаг байж болохгүй л гэдэг ийм байр суурьтай байгаа гишүүдийн нэг. Зөвхөн холимог тогтолцооны хувьд бол иргэдээс нэлээд шүүмжил дагуулсан ийм тогтолцоо шүү дээ. 2012 оны сонгуулийг энэ холимог тогтолцоогоор хийж исэн. Тэгээ нөгөө хүмүүсийг одоо намын нэрсийн жагсаалтын ард нуугдлаа л гэдэг хаалгаар хөөгөө гаргахаар тооноор орж ирээ хоймор суучлаа энэ гэж ярьдаг ийм шүүмжил гарч ирсэн. Гэхдээ яг зүгээр цэвэр улс төрийн шинжлэх ухааны хувьд улс төрийнхөө хувьд бол авч үзэх юм бол энэ холимог тогтолцоо бол өөрөө дэлхийн олон улс орнд бол сайн жишээ үлдээсэн ийм тогтолцоо байгаа. Өөрөөр хэлбэл улс төрч хариуцлагатай болдог, улс төрийн намууд хариуцлагатай болдог, төлөвшдөг, тийм ээ. Хариуцлагын одоо алхам механизм нь өндөрсдөг ийм тогтолцоо л доо. Тэгэхээр би бол хувьдаа одоо энэ үндсэн хуулийг цаашдаа яваасаа гэж хүсэж байгаа. Батлахыг одоо төлөө зогсож байгаа. Тэгэж төрийн байгуулалтын байнгын хороо улс төрийн шийдвэр гаргасан. Тэр нь бол 3 дугаар хилцүүлгээр одоо үндсэн хуулийг хилцгээр болсон шүү дээ. Тэгэхээр энэ 3 дугаар хилцүүлэг дээр бол холимог системийг 2024 оноос эхэж одоо хэрэглэнэ гэдэг юм бол бас болох боломж байгаа байхгүй. Яг энэ удаа бид нар бас ямар системээр явах нь тий. Тэгвэл ийм учиртай ямааг иргэдэд зөв ойлгуулад ч юм уу тий улс төрч улс төрийн намууд нь өөрсдөө бас хариуцлагатай болоод тэгээд 4 жилийн дараанаас үндсэн хуулийн өөрчлөлтийн тий нөгөө дагаж мөрдөх журмын тухай хууль эднэр дээр нээлттэй байгаа ш нь хугацаа тавиад юу байх. Ардчилсан намын тавьсан
3-4 асуудал байгаа. Энийг л хүлээж авах боломжтой саналууд гэж бодож байгаа. Жишээл холимог тогтолцоог бол 2024 оноос авчиж болж байгаа. За ерөнхий сайд өөрөө одоо кабинетээ бүрдүүлдэг байх нь их зөв алхам багхгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ хүн өнөөдөр ингээд ерөнхий сайд гэдэг ачаа үрээд хариуцлага үүссэн хүн бол тэр үүрж байгаа хариуцлагатайгаа тэнцэх хэмжээний бас боломжоо өөртөө бий болгож ингэж улс төр цаашаа явах хэрэгтэй гэж ингэж боддог. Тэгэхээр энэ юуг бол одоо 20 оны 1 сарын 1-ээс ч гэдэг юм уу те 20 оны 7 сарын 6 сарын 1-ээс хэрэгжүүлээд үндсэн хуулинд суулгаа явахд бол бүрэн боломжтой. Би бол аль нэг улс төрийн шийдлийн систем тодорхой байх үүднээсээ арчилсан намын оруулж ирсэн тэр ерөнхийлөгчийг одоо парламентад сонгодог энэ асуудлыг уг нь бол хилцээд 2025 оноос ч юм уу тий одоо өнөөдөр ажиллаж байгаа ерөнхийлөгчийн одоо дараагийн 4 жилийн бүрийн ирэхэд алдахгүйгээр одоо сонгогдох эрхэнд нь нөлөөлөхгүйгээр ингээд шийдэх боломж байгаа гэж харж байгаа. Гэхдээ энийг мэдээж одоо улс үндсэн хууль гэдэг бол үндсэн хуулийг одоо батлан нэмэлт өөрчлөлийг батлана гэдэг бол нийгмийн зөвшөлтслийн гэрээний асуудал. Өөрөөр хэлэх юм бол сөрөг хүчин байна, олон хүнд байна. За парламентд суудлагын улс төрийн намууд байна, иргэний нийгмийн байгууллагууд байна, иргэдийнхэн дуу хоолойг тэгээд ерөнхийлөгчийн институтийн бас одоо байр суурийг одоо сонсч хүлээж авч шийдэх ёстой гэсэн ийм л байр суурьтай. Уг нь бол 20 оны сонгуул бол холимог тогтолцоогоор явахгүй нэ тийм үү? Гэхдээ тэрийг би мэдэхгүй шүү дээ. Би зөвхөн хувь гишүүнийхээ л одоо байр суурийг хэлж шүү дээ. Тэрнээс Монгол Ардын намын бүлэг эцэслээд одоо холимог тогтолцоог тэдэн хоноос ч юм уу эсвэл батлахгүй шүү аав авахгүй гэж шийдээгүй учраас би бол хувь гишүүнийхээ хувьд бол ийм боломж бол бас байгаа юм байна л гэтгэлж. За баярлалаа мэдээлгсэн дэд. За та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд амжилт үзүүлж байна. Улсын их хурлын гишүүн Мөнхбатаас холимог тогтолцоотой холбоотой асуудлаар байр суурийг нь тодрууллаа. За холимог тогтолцоо бол улс төрийн намуудыг чадваржуулах улс төрчийг хариуцлагатай байлгах гэдэг олон одоо ийм сайн талтай. Тиймээс бас энэ холимог тогтолцоог дэмжиж болох юма гэдэг ийм байр суурийг хэлж байна. За аль биесээр бол ажлын хэсэг дээр холимог тогтолцоотой болох хэсэг асуудал яригдж байгаа. Гэхдээ улсын хурлд Монгол Ардын намын бүлгээр энэ асуудал орж ирээгүй нэ гэсэн ийм байр суурийг илэрхийлж байна. Мэдээллийг төрийн ордноос дамжуулан үзүүлж байна. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Нийтийн тээвэрт парк шинжилэлт хийхдээ бүгд найран тахтад улсаас 1200 автобус 800 гаруй тэрбум төгрөгөөр оруулж ирэх гэж байгаа асуудал яригдж байгаа. Өөрөөр хэлбэл автобус тус бүрийн үн 700 гаруй сая төгрөг байх юм а. Харин Монгол инженеруудын бүтээсэн автобус 400 сая төгрөгийн үнэтэйч үйлдвэрлэгчдэд дэмжихгүй байгаа нь харагддаг. Тэгвэл хятад цахилгаан автобуснуудын цэнэг буюу батарей нь 3-4 жилийн дотор эвдэрдэг. Солих үн нь автобусны нийт үнийн 70% тэнцдэг байна. Энэ талаар автотэрийн салбарын мэрэгсэн инженер ярьж байна. Шууд одоо нэг улс заах нь цаашаа энэ чинь тендер зарлж байгаа аль нэг улс зааж болохгүй л дээ. Зүгээр сая миний сонссоор бол цахилгаан автобус гэж яригдчих юм те. Цахилгаан автобус гэдэг маань нэг талаар яг агаарын бохирлогч гэсэн өөрөө өртөг өндөртэй эдэлтэй. Одоо тэр 700 800 сая төгрөгөөр орж ирлээ гэж бодоход за хэд ч үгүй 700 ч юм уу. Тэгэхээр тэр автобусны цахилгаан тэр батарейны өртөг өөрөө маш өндөр те. Одоо хэдэн жил болоод 3 жил 4 жил болоод цэнэглэхийн хажуугаар тэр гэрэл цэнэглэх тэр нөхөрөмжтэй те. Тэр маань 3 4 жил болоод солигдно. Давхуучны тооцоогоор бол автобусныхаа өртгийн 60-70% тэр цахилгаан батарей байдаг шүү дээ. Тэгэхээр эргүүлээд зүгээр жирийн автобус бол бензин дизелээ хийгээл ингээд ойр зүрээс үйлчлэгээ хийгээл 10 жил явчихна те. Солонгос автобусууд энэ цахилгаан автобус бол тийм өртөг өндөртэй. Тэгэхээр бол тэр эдийн засгийн хөрөнгө оруулалтын үр ашигын тооцоогоо яйчээсийн те эдийн засгийн хөрөнгө оруулалтын үр ашигын тооцоо хэрэгтэй шүү дээ. Одоо ийм үнээр худалдаж аваад хизээ нөхөх юм тийм. Тэгээд яг одоо ийм автобус явснаар нийтийн тээврийн хотын төвжирэл иргэдийг зорчих урсгал хэр нэмэгдэх юм хэр зэрэг иргэдийг зорчиж зөө чадвар ямар байгаа энэ болгоныг бас судалж үзэх хэрэгтэй тийм.
Үндсэн хуулийн цэцгийн дарга од баяр дэлхийн нийтэд ёс зүйн шившигтэй асуудалд холбогдсон. Тухайлбал онгоцны үйлчлэгчийн биеийн эмзэг хэсэгт хурж бэлгийн дарамт үзүүлсэн асуудлыг Бүгд найрамдах Солонгос улсын хэвлэлүүд мэдээлж байна. Харин тэрээр дипломат пассворттой учраас хариуцлагаас мултрах талаар манай улсын төрийн түвшээд яаран дүгнэлт хийсэн. Тэгвэл энэ асуудлаар гадаад харилцааны мэрэгжилтэн эх орноо төлөөлөн хөлийн чандад ажиллаж байсан Сүхбаатар тайлбар хийлээ. За үндсэн хуулийн цэцгийн дарга од баяр одоо гадагшаа улс руу зорчиж байхдаа Бүгд найрамдах Солонгос улсын онгоцонд одоо онгоцны үйлчлэгчийн биед халдсан энэ асуудал одоо сүүлийн нэлээд эргэжж байна. Тухайн хүн одоо дипломат хэрэгтэй гэдэг ийм тайлбарыг бас манай улсын одоо тодорхой өндөр албан тушаалтай хүн мэдгэлээ. Ер нь тухайн хүн одоо шалгуулах тухайн улсын хуулиар шалгуулах ийм хууль зүйн боломж нөхцөл ер нь байгаа юу? За зүгээр дипломат паспорт аваад явж яана гэдэг бол хаа явсан газар одоо дипломат ирэх юм бидэн гэсэн үг биш ээ. За дипломат харилцааны тухай Венийн конвенц гэж байдаг. Олон улсын гэрээ. Үүгээр бол одоо тухайн улсын төрийн тэргүүн, ерөнхий сайд, за гадаад хэргийн сайд энэ улсууд бол одоо байнга хаанч явж ирсэн, ямар ч улс явж ирсэн дипломат архан ирэх одоо алдашгүй эрхийг эдэлнэ. За элчин сайд хүн бол тухайн суугаа орондоо одоо Монгол улсаа төлөөлөөд ингэ эдэлнэ. За мөн дипломат одоо ажилтнууд тухайн суугаа орондоо одоо дипломат ирэх юм дархан эрхийг эдэлнэ. Тэр нь юу гэсэн үгээр янз бүрийн асуудалд орвол альва одоо цагдаа шүүх бүх юм хуулийн байгууллагаас ямар нэгэн байдлаар одоо юунд орохгүй дархан эрхээр одоо чөлөөлөгдөнө гэсэн ийм ойлголттой байна. Тэгээ манайд ийм буруу ойлголт яваад байна л та. Дипломат паспорт авчвал таач явж ирсэн, хинч байсан. Би одоо юу гэдгийг буруу зүйл хийвэл одоо баригдахгүй. За ачаа тийшийн үзлэгт одоо оруулахгүй. Би одоо дипломат эрэхтэй хүн яхаараа миний ачаа тийшийг үздэгин гэсэн ийм буруу ойлголт яваад тийм байхгүй. За дипломат паспорттай өндөр альва улсуудаа өөрийнхөө төрийн өндөр албан хаагчдад дипломат паспорт өгч болно. За ийм паспорттай гадаадд зорчиж явна. Тэр үед нь бол дамжин өнгөрч байгаа юм уу? Аль нэг улсад одоо Монгол улсын элчин сайдын байхгүй юм уу? Байсан ч хамаагүй очиж одоо зочид явж болно. Тэгэхэд бол тухайн улс нь бол өөрснөө л хүндэтгэл үзүүлнэ. Тэр нь юу гэхээр одоо очиргүйгээр одоо юу гэдэг урдуурн ингээд чөлөөтэй оруулж хэлийн юугаар нэмж нэвтрүүлэх тийм ээ. За ер нь бол бас дипломат явж байл учиргүй нэг ачаа тийшийг нь үзэх гэдэггүй одоо хүндэтгэл үзүүлээд энэ төрийн том албан хаагч явж байгаа гэдгийг ойлгоод яриад айтайхан хүндэтгэл үзүүлээ явдаг. Энэ нь бол тийм байна гэсэн үг биш. Тийм учраас энэ бол дипломат хэдий ч гэсэн одоо Монгол улсын хил даваал гараад одоо өөр гадаад улсын хөрөг одоо хөлөг онгоцонд суусан байна шүү дээ. Одоо тэгээд тэнд бол тэр тухайн улсын одоо хууль үйлчилж байгаа. Тэр хуулинд одоо орж байгаа хүн бол эдгээр дипломат паспорттай байсан ч гэсэн энэ ирэх юм бол хийхгүй. Тийм учраас Солонгосын тал одоо тухайн тохиолдол бол тэр хүнийг одоо саатуулах, бид үзлэг хийх одоо ийм бол бүрэн үндсэлтэй. Энэ дээр бол юу яагаад ах юм бол ерөөсөө энийг нэг мөр ойлгох хэрэгтэй. Тэр нь одоо тэр хэлсэн шүү дээ төрийн тэргүүн ерөнхий сайд нь гадаад хэргийн сайд нь гээд элчин сайд гээд энэ дөрвөн албан тушаалтан бол Монгол улсаа төлөөлж явдгийг. Тийм учраас энэ хүмүүс ярьж байгааг бол тухайн улстай элчин сайд Монгол улсаа төлөөлж ярьж байгаа гэж ойлгох. Бусад сайд одоо ямар дарахч байсан тэгж үздэггүй байхгүй энэ бол улсын тогтсон жишг. Тэрнээс гадна бас дипломат курьер гэж байдгийг. Дипломат курьер гэдэг бол дипломат паспорттай тэгээд өөртөө авч явж байгаа ачаан дээрээ ийм одоо улсын тусгай ачааг хамгаалалттай ачааг авч явж байна гэсэн албан бүрийн бичгтэй. Тэр нөгөө бичгийн юун дээр нь лац тэмдэг тавьсан таних тэмдэгтэй ингэж явдаг. Ийм тохиолдолд энэ бол аль болохоор нэг бол задлахгүй нэг жил одоо хийхгүй байхаар өнгөрөв. Хэрвээ энэ ачаан дотор нь одоо с жигтэй юм байна гэж үзвэл дипломат төлөгчийн газар байгаа газрууд дипломат төлөгчийн газраас хүнийг дуудаж байлгаж байгаа тэрийн задлалт нэгжлэг хийж болно. Гэсэн ийм одоо олон улсын хуультай байдгийг. Тэгэхээр зэрэг зүгээр дипломат паспорт явж байгаа хүн аль ч улсад очиж юу дуртайгаа хийж болно. Ямар нэгэн цагдаа юуны хамгаалалт одоо юуны одоо шүүхийн юм тариалагдахгүй байна гэсэн энэ ойлголт бол маш буруу. Тийм учраас энэ
энэний одоо тухайн тохиолдол бол энэ онгоцонд одоо би зөв авч яваагүй одоо гадны одоо үйлчлэгч нартай зөв бусаар харьцсан бол хариуцлага хүлээнэ. Энэ бол ямар ч одоо асуудал байхгүй. Харин Монгол улс ийм байдал дээр хамгаалах гэж тэр хүнийг одоо юунаас мултах гэж оролж байгаа бол Монгол улсын нэр хүндийг өшөө бүр дорд оруулна. Энд дээр зүгээр л дуугал байж тэр хүн хувь хүний хувьд хариуцлага хүлээгээл яваг. Тэр тухайн улс нь ямар арга хэмжээ авах тэрийг л авах. Харилцааныхаа төвшин бодоод найрсаг харилцаатай улс нь одоо ийм одоо нөгөө улстайгаа харилцаагаа одоо хүндэтгээ тийм ээ айтайхан байлгая гэж бодвол айтайхан гэж явуулж магадгүй. Ер нь бол нэг жоохон юутай бол нэг тэг толгойг нилээд байхгүй. Энэ одоо хуулиас ахдаг, хууль ёс нь одоо тогтцсон газар зүйл тэгээд нэг дуртай хүн нэрээс өгтөө галзуу орж ирэл дураараа юм хийгээд явдаг юм. Тэгэж одоо юу яадаггүй. Одоо тийм юу байдаггүй, өршөөдөггүй. Тийм учраас манайхын одоо энэ төр элдв янзаар хамгаалах гэсэн тэр хүний зөвтгөх гээд байгаа юм уу одоо ямар учиртай тийм байдал гаргаж болохгүй. Ер нь энэ гадны улсуудад одоо иймэрхүү тохиолдлууд хэр байдгийг болоо те дипломат албан тушаалтан нь ийм ёс бус үйлдэлд холбогдсон хэрвээ байдаг бол ер нь ямар хариуцлага ёс зүйн асуудлууд яригддаг юм болоо. Одоо иймэрхүү юм бол бас энэ гарна л да. Тэгээд одоо яг хөө шинэ одоо дипломат паспорт аваад ингээд хар тамхи мэмэг зөөж байгаа ийм юмуд бас гарч шít. Тийм тохиолдол бол хамгийн хатуу шийдвэрийг аван тэр хүнээс одоо дипломат юу гэн одоо юу яадаг өгсөн орн өөрөө буцааж авдаг тийм ээ. Тэгээд бид энэ хүний одоо дарахын эрхийг нь буцааж авлаа. Энэ хүнийг танах хуулийнхаа дагуу шийтгэх болно гэж бас юу яаж болдог. Тэгээд хэрвээ тэр хүн хууль намаараа тэр улсад явж байгаа бол зүгээр одоо ингээд дипломат паспорт аваад гадаадын олон улсын хурал зөвлөгөөнд ч юм уу ингээд явж байгаа хүн янз бүрийн асуудалд орсон бол тэр асуудал тэр хүн хувь хүн өөрөө л хариуцлага хүлээх ёстой. Нэс дипломат паспорт авлаа гэдэг нь тэр хүний ямар ч улсын хуулиас төжилүүлнэ гэсэн ойлголт биш. Энэ бол огт буруу. Хүн дипломат паспортаа хэрэглээд ажиллаад улсынхаа нэр хүндийг одоо бодоод хариуцлагатай явах ёстой. Нөгөө хүлээж авч байгаа дамжин гөрүүлж байгаа улс нь тэр хэмжээнд дайрсан хүндэтгэл үзүүлэл явуул. Тэрнээс янз бүрийн гэмт хэрэг холбогдох зүй ус одоо ааш авир гарах ийм тохиолдол байвал шууд одоо арга хэмжээ авна. Тэр байтугай арих уугаад тэрхий жоохон хэвийн бус байвал онгоцонд оруулдаггүй шүү дээ. Энэ чинь ямар хин богооч байсан дипломат паспортаа хин богооч байсан оруулдаггүй тийм л журамтай. Дараагийн мэдээ хүргэе. Хөдөлмөр нэмийн хамгааллын яамны мэрэгжилтэн болроогийн нөхөр ажиллаа хийж байхдаа амнасаа алдсан. Харин болроо ээжийнхээ хамт талигаачийн шүүх шинжилгээний хариу буруу гарсан. Цагдаа хэргийг шуурхай бус нэг талд шалгаж байгаа асуудлаар Сүхбаатарын талбайд 5 дахь өдрөө суулт хийж байна. Суултаас үр дүн гарахгүй тохиолдолд үлсэглэн зарлаж олон улсын хуулийн байгууллагад хандхаа мэдэгдлээ. За яг энэ талбай дээр хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн асуудлыг хариуцсан мэрэгчлэлтэн за болроо хань нөхрөө алдсан энэ асуудлыг шударга шийдэж өгөхийг одоо хүс шаардсан 5 дахь өдрөө энэ талбай дээр одоо суулт зарлаж байгаа. За тэгэхээр энэ суултын одоо явц үр дүнгийн талаарх мэдээллийг за хүргэе. Ер нь энэ суултыг зарлахдаа та бүхэн одоо ямар шаардлагуудыг тавьж суултаа эхэлсэн бэ? Үр дүн ер нь гарч байна уу? Ямар байдалтай байна вэ? За нэг 3 шаардлага байгаа шүү дээ. Хамгийн гол нь нөгөө шүүх эмнэлгийн дүгнэлтийг дахиж гаргуулах. Тэгээд нөгөө харьяаллыг нөгөө сонгоо архинаас татаж өөр газар авчрах. Тэгээд 3 дахь нь бол угаасаа эхний 2 нь болцоход 3 дахь нь бол дахиад нөгөө мэргэжлийн ялт дээр очихоор үнэн зөв гарчих байх гэж бодож байгаа. Тэгээ хамгийн гол битэрийн тавьж байгаа шаардлага бол тэр нөгөө шүүх эмнэлгийн дүгнэлт л байгаа байхгүй. Тэгээд бас энэ хүмүүст одоо яг ерөнхийд нь яг нөгөө энэ талбай дээр ирж байгаа улсуудад бол би тайлбарлаж өгөө явуулаад байгаа. Өөрсдийнх нь нотлох баримтуудыг. Яг нөгөө талбай дээр ирж чадахгүй байгаа улсууд маань болохоор сайн мэдэхгүй байгаа. Тийм болохоор би яг энэ дээр ингээд заагаа тайлбарлаад өгч гэж бодож байна. За энэ болохоор сонгоо архин дүүргийн цагдаагийн хилцээс нөгөө 7 сарын 17-нд нөгөө хяналтын камеруудыг хурааж аваад 18-даа ингээ гаргасан ийм дүгнэлт нь байгаа юм л да. Тэгээ энэ дээр болохоор нөгөө энэ гişиг ариун компани камерын хяналтын инженер Мөнх Баяр гэдэг хүнээс авсан камерын бичлэгүүд байхгүй юу? Тэгээд энэ дээр ингээд ерөөс яг энэ бүх юм ингээд доторхоо одоо яг эндээс ингээд гүйж ирээд манай талигаач 28
23 цаг 28 минутанд гүүжийн дотгошоо ороод энд нь ирж нөгөө лифтнийхаа давчин дээр дарж үзчихэд тэгээ буцаж гарч ирээд энэ байгаа байхгүй. 50Б байрны хамгийн урд орц руу 23:29 08 секундэд ороод 23 цаг 29 минут 26 секундэд буцаж гарч ирээд гээд энэ нь болохоор нөгөө алдартай нөгөө уцаар ярьж дуудсан мэдгийн гэр байхгүй. Тэгээ эндээс орж нөгөө чинь лифтнийхаа түлхүүрийг авчаад буцаж гарч ирээд 23:30:09 секундэд ам охрогч амгалан эргэж гарч ирээд зүүн гартаа гар утас барьсан бололтой зүүн чихэн тус газараа барьж алхан явж 50А байр руу орлоо гэж байгаас. Энэ манай талигаач болохоор ингээд хамгийн сүүлийнх нь дуудлага нь энэ 23 цаг 13 минутанд хамгийн сүүлийн дуудлага. Сүүлийн 3 дуудлага нь бол угаасаа нөгөө мэдгтэй ярьсан дуудлага байгаа. Хамгийн сүүлийнх нь 23 цаг 13 минутанд байгаа байхгүй юу. Тэгээ 23:30 гэхээр нь охин битэр гайхаад нөгөө 23:30-д ярьсан ямар ч дуудлага байхгүй нь ямар сонин гэсэн чи эдний нөгөө алдартай нөгөө нэхэд идэг нөгөө станц нь ингэж урдаа барьж ярьдаг станц биш нөгөө гар утсан хэлбэртэй ийм станц байсан байлаа. Тэгэхээр энд нөгөө станцаар мэдэгдээд тэндээсээ зааварчилгаа аваад эргэж ирж энд гүүж орж ирээд лифтээ янзлах гэж хагаад яг гэрэл аниулцахад зочоод доошоо унтсан ийм л юм болсон байна. Тийм болохоор бидний хамгийн гол дүгнж байгаа юм энэ гişиг ариун компани талигачийн маань энэ доор унаад ингээд өнгөрцөн байгаа гэдгийг мдээгүй байх ямар ч үндэс байхгүй. Ягаад гэвэл энэ камерын хянаас сууж байгаа энэ мөнх хоёр гэж бүхэл бүтэн инженер хүн байна. Энэ хүн алга болчлоо гэд 23 өнгөрөөгөөд ингээд лифтний түлхүүр аваад алга болчлоо гэхэд энэ хүн мэдээж камера хянаж үзсэн л бай таараа. Энэ хамгийн сүүлд уцаар яриад түлхүүрөөгөө явуулсан мэдээж хэрэг энэ юугаа хэлсэн л бай таараа. Одоо тэр лифтний доор унтсан биш байгаа гэж. Хамгийн сүүлд станцаар зааварчилгаа өгсөн хүн хэлсэн л бай таараа. Тэгэхээр би энэ компанийг санаатаагаар одоо нөгөө ерөөсө шинжлэх аргагүй болтол нь санаатаагаар өтөж өмхөртөл нь тэнд байлгаж агаад тэр хооронд бүх одоо энэ муха бохор луур энэ балерема хийжээл гэдэг үнэд байгаа. Бас гарын өсөг зөвлүүлээд ирсэн гэж сонссон. Би өчигдрийн фэйсбુક дээрээс мэдээлэл авсан. Тэгээд ямар ч хэлсэн хүмүүс чадах чинээгээр ядаж дор хаяж нэг 10 хүний мэдээлэл одоо ядаж дор хаяж нэг 10 хүний мэдээлэл гарын өсөг зуруулаад ирвэл тэр их тусдсан болох юм байна гэснийг хараад тэгээд өглөө эрт гараад байрныхаа сөөхөөр тэгээд жижүүр интерес ахуулаад адаас нь бодлоор зогч ирсэн хүмүүсээс хүртэл мэдээлэл авъя гэд юу гарын өсөг зураад өгөөч гэсэн чинь хүмүүс ер нь их ойлгосон байна. Энэ бол шудраг нийтлээ явж байгаа зурлаггүй яах вэ гэдэг өөрсдөө чинь хүртэл баярлалаа гэдэг. Ингээд тэгээд би 40 хүний гарын өсөг зурлаад ирсэн. Тийм хүмүүс маш их дэмжиж байгаа. Ирж байгаа хүмүүсийн 40-50% нь яг ийм байдлаар шүүх эмнэлэг дээр л тэр хүмүүсийн хохирогчдын одоо хариуг нь маш өндөр гаргацдаг. Тэгэнгүүт дараагийн процедур нь ойлгомжтой болоод хүнээ алдахаасаа гадна давхар хохироод үддэг ийм жишийг тогтцсон. Тийм болохоор шүүх эмнэлэг бүр ингээд ямар ч хамаагүй юм дээр ингээд ажиллаж ирсэн. Тэгээ би зүгээр яг инээд хүрээд байгаа. Үнэхээр тэгж ажиллах байсан бол ядаж нэг жоохон тийм юутэй ажиллахгүй байсан мэт л гэж хэлэх гээд байгаа хгүй. 2.4 биш 1.5 ч юм уу 1 мэг ч юм уу тийм зэрэгтэй гаргаад ирсэн бол би бол ингэж гүйж чадахгүйсэн байхгүй юу. Тэгтэл 2.4 гэдэг чинь тасралтын өмнөх зэрэг. Тэр хүн ингээ хөл дээрээ төгтөж чадахгүй ийм байдалтай байхдаа өөрөө тэр доошоо унсан байдлаар ингэж харагдуулж байгаа нь хамгийн инээдтэй байгаа. Тийм учраас бит хоёр бол өнөөдрийн хоёрын тэмцдгийг буюу энэ 3 шаардлага бэлэгдсэн энэ цоо. Үнэхээр яг 14 хоногийн хугацаатай зөвшөөрлөө авсан байна. Тэр хугацаа маань дуусах юм бол өсгөлн зарлана. За өсгөлн зарлсныхаа хажуугаар яах вэ гэхээр Монгол улсын 2009 онд хөгжлийн хүний эрхийн тухай конвенцэд нэгдээд орсон. Олон улс одоо хүлээн зөвшөөрөгдсөн орн болж байгаа. Хөгжлийн хүмүүсийн аж амьдралыг дээшлүүлэх үүргийг олон улсад хүлээсэн орн өнөөдөр хөгжлийн хүний гэр бүлийн асуудлыг ийм байдлаар авч үзэж байна гэдэг бүх баримт фактуудаа хөгжлийн хүний эрхийн хороолоо явуулна. Нөбрөө. Тэгээ яг Монгол улсын нэр хүнд гараг тэгжээж энэ төрд нь бас эргээгээд сегмент өгөх юм бол одоо хамаа алга ямар ч хэсэн өөрөөсөө гарч болох бүх зүйлийг хийнэ гэж бодож байна.
Зарим эмийн сайтын цоврал сурвалжлагуудын мөрөөр Баянголд үргэлжлэх 6 мөрөөтэй тоглоомыг илрүүлсэн. Тэгвэл өнөөдөр дахин нэг автомат тоглоомын газар илүүлж цагдаагийн алба хаагчид битүүмжиллээ. За энэ бид яг одоо автомат тоглоомын газрын хоног төхөөрөмжүүдийг Баянголд дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн алба хаагчид одоо ачиж байгаа энэ одоо газар дээрээ сурвалжлагыг бэлдэж байна. За энэ талаарх мэдээллийг Баянголд дүүргийн цагдаагийн 1-р хэлтсийн урьдчилан сэргийлэх ажил хариуцсан ахлах мэргэжилтэн Дэлгэр хангаагаас одоо тодруулах хүргэе. За яг энэ газрын талаарх одоо мэдээлэл шалгалтын ажиллагаа хязгаарнаас эхэлсэн бэ? Ер нь одоогийн байдлаар урьдчилсан байдлаар тогтоогдсон ямар асуудлууд байна вэ? За Баянголд дүүргийн цагдаагийн газрын 1-р хэлтсээс Баянголд дүүргийн 3-р хороо 36E байранд хуулийн автомат тоглоомын газар зохион байгуулж байгаа гэсэн мэдээллийг 11 сарын 4-ний өдрийн орой аваад мэдээллийн дагуу манай цагдаагийн хэлтсийн алба хаагчид шалгаад шалгалтаар бол энэ 36 дугаар байранд энэ хууль бусаар автомат тоглоомын газрыг зохион байгуулсан үйлдэлийг бол илрүүлэн одоо шалгалтын ажиллагааг хийж байна. Энэ шалгалтын ажиллагааны явцад энэ автомат тоглоом ажлуудаараа бэлтгэсэн автомат тоглоомуудыг бол хураа авах ажиллагааг одоо яг хийж байна. Энэ тоглоомын газарт та бүхэн одоо шалгалт хийхэд тоглож исэн болоод эсвэл зохион байгуулж исэн юм хичнээн хүмүүс одоо холбогдож байгаа вэ? Одоо тоглож исэн хүмүүс бол байхгүй. Тухайн үед манай цагдаагийн алба хаагч нар шалгаад ороход бол 3 залуу байсан. За тэр 3 залуугаас хууль ёсны дагуу мэдүүлэг тайлбарыг бол авсан. За өөрөөсөө бол бид нар одоо энэ төрчлийг үйлдэггүй минийх биш гэсэн байдлаар хандж байна. Ухаан байрны объектын эзэн бол тогтоосон объектын эзэн бол одоогоор ирж мэдүүлэг албан ёсоор өгөөгүй байна. Холбоо тогтооход би одоо холбогдох материалыг бол гэрээгээ аваад одоо очиё гэдэг байдлаар бол тайлбарыг бол утсаар хэлсэн байна. Бас энэ одоо энэ өргөтгөл хэсгээ бусдад түрээсэлсэн гэсэн ийм тайлбарыг өгж байгаа юм уу? Тэгээ одоо би энэ байраа түрээсэлсэн. Энэ өмнө нь энэ бэлэн хувцсны дэлгүүр ажиллаж исэн 18 онд хаагдсан манаас. Тийм. Тэрнээс хойш одоо ямар үйл ажиллагаа явуулж ирсэн бол тодорхой тухайн тоглоомын газрыг бол одоо би ийм газар бол хууль ёсоор тоглоом ажиллуулах газар бол түрээслээгүй өөр байдлаар түрээсэлсэн гэсэн утсаар тайлбарыг бол өгсөн. Ер нь энэ шалгалтын ажиллагааны хүрээнд ер нь эхний нийт хичнээн төрлийн тоглоомын хичнээн одоо тоног төхөөрөмж хэрэгсэл одоо хураагдж байгаа юм. За одоо нийтдээ энэ манай цагдаагийн хэлтсээс энэ хариуцсан нутаг дэвсгэртээ үйл ажиллагаа явуулдаг 17 газрыг илрүүлээд хууль ёсоор одоо автомат тоглоомуудыг хурааж авсан байгаа. За энэ өмнө ажиллаж байсан газрууд дээр шалгалтын ажиллагааг, хяналтын ажиллагааг бол тасралтгүй тавьж байна. За энэ газар бол одоо дотор нь байсан эзүүлэлт нийт 5 автомат тоглоомын төхөөрөмж байрлуулсан одоо хүмүүс тоглоход бэлэн болгоцсон байгаа үйлдэлийг тассан зогсоогод хурааж байна. Нэг ийм ойлголт байдаг штэ. Одоо энэ автомат тоглоом одоо эрүүгийн хуулинд байхгүй зөвшлийн хуулиар торгоод л одоо явуулчихдаг. Зөвшлийн хуулиар тэр торгуулийн мөнгөө төлчөөд одоо энэ хураагдж байгаа тоног төхөөрөмжүүдээ буцаагаад авчиж байгаа нь өөр газар очиод дахиад ажиллах юм шалтгаан болоод байна гэсэн нэг юм шүүмж байдаг штэ. Энэ дээр та тайлбар өгөөч. За манай цагдаагийн хэлтсээс 18 оноос хойш энэ хууль бусаар автомат тоглоомын газруудын төрчлийг илрүүлээд хураасан байгаа. Одоо нэг одоо буцааж өгсөн тохиолдол байхгүй. Одоо энэ автомат тоглоомын газрууд дээр хариуцлага зөрчил үйлдэл этгээдэл хариуцлагыг оногдуулаад хураасан автомат тоглоомуудыг бол цагдаагийн ерөнхий газрын хангалттай үйлчлэгийн төвийн хашаанд бол хүлээлгээ өгсөн. Тэрнээс хойш одоо зөрчил гаргасан иргэнт нь хуулиндаа хурааж авах заалтгүйгээд буцаагаад өгсөн тохиолдол байхгүй. Тэгэхээр одоо энэ автомат тоглоомын төхөөрөмжүүд өшөө илүү нуугдмал байдалтай байгаад байна л гэсэн ойлгож байна. Тийм. Тэгэхээр хуулиараа яг автомат тоглоом одоо хуулиараа бол хориотой. Тэгсэн хэрнээ энэ тоног төхөөрөмжүүд та бүхэн хураагаад байхад цаана байгаад байна гэдэг нь магадгүй одоо хэлээр нэмж орж ирээд байна гэж ингэж харах бас нэг өнцөг байна тий. Тэгэхээр та нар одоо жишээлбэл гайлийнхэнтэй ч юм уу энэ тоног төхөөрөмжийг оруулж ирэхгүй байх тал дээр ч юм уу ер нь ямар хамтын ажиллагаа явагддаггүй. Энэ тал дээр хуучин бүлээн автомат тоглоомын газарт харилцаа холбооны зохицуулах газраас автомат тоглоомын газрын үйлчлэгээ гэрчилгээ олгодог байсан. Энэ нь 17 маха 17 оны 7 сарын 10-ны өдрийн соёл урлагийн газрын даргын тушаалаар бүх автомат тоглоомын газруудын зөвшөөрлийг хүчингү болгоод энэ үйлчлэгээ бол хууль бусаа гэдэг ойлголтод оруулсан. Тэгэхээр өмнө хууль ёсны дагуу байхдаа
хідэн тоглоом орж ирсэн гэх мэдээлэл одоо далгын тэр хууль ёсоор оруулж ирснээс хойших тэр тоглоомууд нь одоо дахин гарч ирээд байна уу? Аль эсвэл цаашдаа одоо тэрнээс хойш хууль бус болгосоос хойш хил гайлаар орсон эсэх мэдээлэл бол холбогдох байгууллагаас нь бас тодруулах хэрэгтэй байх тийм ээ. Тэр мэдээлэл бол одоо гараад. Дараагийн мэдээ хүргэе. Нарны хүү сарны охин компаниас 5% зээлээр байр захиалаад урьдчилгаа төлбөрөө хийсэн ч тогтсон хугацаанд байрандаа орч чадаагүй өнөөдрийг хүрсэн иргэд гомдолтой гэдгийг илэрхийлсээр байна. Өнөөдрийн байдлаар тус компанид байр захиалсан 300 гаруй иргэний 4 тэрбум төгрөгийн хохирол яригдж байгаа юм а. Би төрүүчийн хэвлийн баг хурал манай амар амгалан нэгийнхэн хийсэн. Энэ хурлыг бол одоо амар амгалан 2, 3, 1 гэд бүх хохирогчд нийлээд хийж байгаамаа. Тэгээд ямар учраас энэ хэвлийн баг хурал хийгээд байна гэхээр энэ гүр цоронц гэдэг хүнийг бид нэр цагдаад цагдаад өгчихсэн байгаа. Ер нь бол бүх Баян зүрх 1-р хилцээр цагдаагийн одоо ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Ажлын хэсгэнд бүгдээрээ өргөдөл бүгдийг нь өгчихсэн байгаа. Тэгээд одоо нөгөө аудит гэдэг энэ компани бүх үйл ажиллагааг шалгаж байгаа болохоор айгүйх хугацаа шаардж байгаа болохоор ингээд дунд нь бид нэр ингээ хүлээх чадахгүй л ингээд янз бүрээр одоо үнэхээр л хүмүүсийн анхаарлыг л хандуулах хэрэгтэй болоод ингээ хурал хийгээд байна л да. За тэгээд энэ хохирогчдын тоо бол одоо зөндөө нэмэгдээд л байгаа. Тэгээд ерөөсөө хохирол бол барагдуулах байгаа. За амар амгалан 1-2 айлд бол мөнгөний урьдчилгааг нь буцааж өгсөн байгаа. За миний хувьд бол одоо тэр хэвлийн хурлаас хойш бол бас л зөндөө үйл боллоо. Манай хаалгыг дахиж эвдсэн. Над руу миний нөгөө анх явуулсан урьдчилгаа мөнгийг миний данс руу над руу утсаар ч ярилгүйгээр буцааж шилжүүлсэн байгаа. Би тэр мөнгийг буцаагаад эргүүлээд яг тэр чигээр нь буцаагаа шилжүүлсэн. Яг гэвэл 2 жилийн турш ямар ч хүүгүй мөнгө буцааж би ах トゥ хамаатан саданда зээлүүлээгүй. Би тэрий чинь бас л банкны өндөр хүүтэй зээл авч яж өгсөн учраас бид нарыг ерөөсө өдий болтол ингээ зөндөө хохироож байна. Энэ хүмүүс чинь бүгдээр ариун цагаан хөдөлмөрөө хийж өгсөн урьдчилгаа мөнгийг ингээд зүгээр заллиад ингээд өөртөө сайхан амьдраад байж ерөн болж гин үү. Анхнаасаа энэ дандаа бүр заллингийн юу хийсэн байна. Луврын шинжтэй л энэ орон сууцны захиалга хийсэн байна. Жилийн 5% үедээ урьдчилгаа 20-30%, хугацаа 10-15 жил, банк дамжихгүй компани хувь лизинг гэдэг. Энэ нь бол анхнаасаа одоо ийм луврын шинжтэй ямар нэгэн банк дамжихгүйгээр ийм зээл өгөх юм байр бол одоохондоо байхгүй. Цагдаа газраас мэдгэж байгаагаар бол энэ банкны Монгол банкнаас мэдгэж байгаагаар ч манай Монгол банкны ямар нэг юунд орчээ заавал энэ байрны лизинг өгнө. Компани хувь лизинг гэж байхгүй. Энэ бол анхнаасаа луврын шинжтэй иргэдээс ингээд урьдчилгаа мөнгө гэж мөнгө авч тэгээд анх одоо байр захиалгад очиход та цалингийн зээлтэй байж болно. Компани ямар нэгэн банкны зээлтэй байж болно. Та өөрөө ингээд хувь лизингээрээ 10-15 жил төлөөд явхад болно гэж хэлсэн. Яг одоо болохоор ямар нэгэн тийм байхгүй. Монгол банкн дээр болон цагдаа дээр цалингийн зээлтэй хүн хизээч байрны зээлэнд орж болохгүй. Энэ жил гарan боллоо. Мөнгөний одоо хүртэл мөнгөө буцааж байр нь ерөөсөө суурьж байхгүй. Газар нь өөрийнх нь нэр дээр биш барилгын ямар зөвшөөрлөг байна. Хажуу талд нь 2-1 гэдэг барилга нь бол тэр 3 марлын нэр дээр байд юм байлаа. 2-2 нь бол огт суураач тавиагүй. Тэгээ одоо мөнгө авъя гэхээр мөнгө өгдөггүй. Биднээс юм мөнгийг хааш нь оруулсан байна. Одоо энэ өчнөө хүмүүс цалингийн зээл аваад хүнээс зээлээд өчнөө хүүтэй мөнгө төлөөд хашаа байшингаа зараад түрээсийн байраар амьдарч байгаа хүмүүс ч байна. Одоо тэгээд яаралтай мөнгө авъя гэхэд өчнөө явлаа. Авч чадахгүй байна. Өнөөдрийг хүртэл. Энэ үнтэй уулзъя гэхээр ирж өөрөө уулздаггүй. Менежерүүд нь бол өнөөдөр өгнө, маргааш өгнө, өдийд өгнө гэж дандаа худлаа ярьдаг. Бүр соронзон 8 сарын 6-нд биднээс 9 сарын 10-ны дотор өөрийн чинь мөнгөө чи өгнө гэж хэлсэн. Одоо хүртэл байхгүй байна. Тэгээ өөрөө ерөөсөө ямар ч тариу тайлбар хэлдэггүй. Өдий хүрч जैन хууль шүүхийн байгууллага нь ажил нь удаашралтай явагдаж байна гэж бодож байна миний хувьд л. Тэгээд одоо би энэ олон охирогчид туслаач л гэж хүсэх байна. Мөнгөө даруй буцааж авмаар байна. Баригдахгүй баригдаж байсан бол одоо хүлээн гэсэн огт сууринч тавигдаагүй байна. 2-2, 2-3 амар амгалан 3 төснөл огт зогссон. Ямар ч барилга байхгүй.
Уулзаад би одоо залуу хүн шүү дээ. Хүн болгоны хүсэл мөрөөд байртаа болъё. Аль болон тэр залуу хүмүүсээ дэмжиж энэний тэрээгээд зээл залуу хүн хөдөлмөрөө мөнгөөрөө байранд орж чадахгүйгээс хойш энэ боломжийг дагаад ингээд бүгдээ мөнгө өгсөн. За тэгээ гэрээ хийх зээг хугацаанд тэр борлуу залуу тэгжсэн юм. Гэрээ хийгээд гэрээний дараа одоо 2019 оны 8 сарын 15-нд танаа байрч ажилтнанд орж тань төлгүүрч гардуулж өгнө. Тийм гэрээ хийсэн. Тэрнээс хойш одоо 2019 оны 11 сарын болж байна. Байранд баригдаагүй, бид байранд ороогүй явж байна. Энэ одоо гүн сонслоо өөр захиралтайгаа өөрөө уулзъя, барья гэхээр эхлээд 1 2 3 удаа ирдэг. Ирүүлээ удлаа нь одоо бидний байрч барин ажилтнанд орон та хүлээл гэсэн тийм хариулт тавьдаг ерөөсөө. За тэгээ арга хэлж одоо энэ дунд бай хашаа байшингаа зараад гадуур годмонд хонс хүмүүс зөндөө байхгүй юу? Одоо би хүн болдоо сонсоод яриад ахад хүн болон зовлонгоо тоочоод энэ байранд орё гэдэг хүсэн мөрөлөө мөнгөө хуран хумсаа хуглан байранд төлсөн мөнгөө энэ ловерчинд өгч залиулчаад байж байна. Тэгээд бид нар одоо өөрсдөө бүр аргаа аваад одоо гүр соронцоо өөрсдөө бид дээр уулзаараа хотлоо барилгын чинь барин таад хүлээ өөр юм байхгүй гэдэг. Тэгээд бидний мөнгө авмаар байна энэ тэрийг ихээр цаад чаддсан бол чүүх цагдаагаар яваад аваа гэсэн. Засгийн газрын хуралдаанаар хүүхдийн мөнгө олгохтой холбоотой өөрчлөлтийг хийжээ. Тодорхойлбол Монгол банкаар олгохгүйгээр төрийн сангаас шууд тухайн хүүхдийн дансанд сар бүрийн 20-ны өдөр мөнгө ордог байхаар зохицуулалт хийсэн байна. Мөн эх жилээс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүрт хүүхдийн мөнгө олгохоор боллоо. За миний хувьд бол нэг асуулт байгаамаа. Энэ манай байнгын хороотой төдийлөн холбоогүй боловч нийт монголчуудтай холбоотой асуудал. Энэ бол хүүхдийн мөнгө гэж олон жил биднээс ярьж ирсэн, өгч байгаа. Тэгэхээр энэ хүсэлт гаргасан хүүхэд болгонд өгөх асуудлыг одоо ямар зөв гишүүнээс эхлээд хууль санаачлаа тийм үү? Их л одоо яриа болоод явсан. Тэгээ валютын сан энтрийн тохиролцоо байгаа гэд ингээд олон зүйлийг ярьдаг. Гэхдээ энэ асуудал одоо ингээд хэрэгжихгүй юу? Энэ инжилийн төсөв дээр яаж суу? Энэ асуудлыг нэг тийшээ болгож чадсан уугүй юу? Гэдэгт би өөр нэг тодорхой хариулт авмаар байна. Энийг хэн хариулах вэ? Оюун эрдэнэ дарга хариулах юм уу? Ажлын хэсэг дээр юу гэж яригсан тогтсорын дарга хариулж болохгүй юу? Том ажлын хэсэг дээр би хүүхдийн мөнгө хүссэн өргөдөл гаргасан хүүхэд болгонд мөнгө өгөх асуудал эцэслэн шийдэгдвүүгүй юу гэдгийг л одоо би асуух гээд байна. Өнөөдөр жаахан бололцоотой 2 өрөө байшинтай зурагттай хөргөгчтэй нэг фүрүүс машинтай айлын хүүхэд авч чадж гинэгүй юу? Тэр чинь хүүхэд болсон хойно авах гээд байна шүү дээ. Залуу эцэг эхүүд яг ойр зуурын амжиргаатай тэг авч чадахгүй шүү. Тийм учраас энэ асуудал дээр нэг оноо моноо гаргаад тэгээд ингэ болдгоо гэд байдаг. Бид бол төсөвт нь бол 80-90%-аар суулгачлаа гэдэг. Яг амьдрал дээр очихороо хүсэлт гаргасан авах ийм бүрэн боломж одоо нээгдэхүүгүй юу? Энэ жил гэдэг ийм асуултыг л тавья. Хүүхдийн мөнгө хөтөлбөрийн хүрээнд бол 60%-аар өгнө гэж хөтөлбөр тохирсныг бид нар ярьж байгаад 80% болгосон. За таны хэлж байгаа хүүхэд хүсэлт гаргасан хүүхэд бүрт олгосон шийдвэр гарсан учраас тэр тооцоолоо хүсэлт гаргасан хүүхдүүдийн тоог холбогдох яам нь тооцоолоо ирүүлсэн. Энэний дагуу бид нар төсөвтөө суулгаад явж байгаа. Тэгэхээр хүсэлт гаргасан хүүхдийн мөнгө авах боломжтой эрхчлэлийн төсөв юм. Халуун цэг мэдээллийн хөтөлбөр энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулан хүлээн авч үзсэн үзэгчдэд баярлалаа.